За бүр цагтаар шагаахаас бүр айдас төрчлөө. За дахиж ер нь нэг хэрэг мэрэг хийх тийм сэтэл бол төрөхгүй байна гэсэн. Юу нэгс. Таш нөгөө флаш барьж аваад өөрөө дэлбэр. Аа. Амаа бол террорист чиг шээ. Хөдөлгөөд байлээ шүү. Энд юу дэсэл шүүгээд эргэ харсаж хам бүр нүүрэн дээр л дэсэл чи. Би ямар гимнат гарна байсан штэ. Стан штэ. Яй бүр гал зурх. Оо за та ороод би гадаа байна. Лил ашгүй байна. Байхгүй ярих мэ. Ундаанаас болоод 10 жил авсан хүү санаад орчлаа. Яг над дээр яг темирхүл болж унтаас ирсэн чинь дэлгүүрийн дээр мэдсэ гэдэг шээ. Ямар их хохирол амсч ба бицэд. Дэлгүүр дээр те. Аа би суудлаа шүү. Бараг би хаалгач онголгоод тэгээ ороо суудчих бараг. Оо миний баши. Укваа. Укваа. Миний баши. Уква. Ноо, өнөөдөр л шар болгосон шүү дээ. Миний машин. Уква. Би жоохон машин хараа зогсчих болох болно шүү дээ. Бол. Та юм таадаш. Унтаа зэрэг хооронд л дэлгүүр хийлгэчих юм. Та муусай. Хайр биш. Хайр биш. Шүү дээ, ийм болох ухаад гэж бодоод. За тэгээ гамтай, эвтэйхэн газар тэмдэг юм шүү дээ наадга. Би болохгүй бол яа, юу яа. Хөөе. Чи ер нь юу я над ган уукаг адагтаг зэрэг юм бол манай найз өгнөг зэрэг юм бол наа машина өгөөрэй зай. Тэгээ танд төр байж гисэн гэт мэд. Гөл өгнийг өгөхгүй та намайг адагтаа машин лу цагдаагийн машин лу гэдэг өөрөө. Унтаа зэрэгт дэлгүүр. За тэр дэлгүүр нь ингээд төгсчих ин да найз удаа. Гайна. Амжийн авс. Гайна да. Тэгтэр дан босоо. Яах гэж малтаа таныг юм шиг гайхуул шидэж байт гэсэн юм байна. Шидэггүй штэ. Урд дээр үл. Тэг шидэг. Зүгээр урцгал сөрөөд явж байгаа цагдаа тараад тэг хөөгдөж зоохгүй юу? Тийм л аацгүй ч. Аа сонсож байна. Дууд дууцсан цагт ирэхгүй бол тэгээд хуулиар ажиллаулна штэ. За. За. Тогсон хугацаага эртнээс ихэнт зарлаад эртэх юм байдаг дээр аа бид тэрхгүй тэрхгүй толчвол хэцүү шүү. Ахтай дүүтэс таван гим дэрэгтэй. Ойхгүй. Аавынхаа ажид юу гуцаад авах вэ? Би бас өвгийнхаа хүүтэй ярнаа гэж шахт. Энэ балайд таавар авсан. Овоого пистаа пистаа гэдээ удаах юм биш. Амдаа мандаа ч гэж шахт тачна. Зайл. Энэ цагаан сэл байных бай. Тэг нэг хүүхдээ эмдэг томлогт үзүүлэхгүй наа чи боов тастад наа чи нэг боов муу суулгацсан байсан зургтай гэсэн шүү. Та намайг тэгж мууха бодоод байна уу? Эсвэл та угаас наа чин бүр баг цагдаагийн бүх октод манд нар гар уст. Ашиг цаа тэр юм мууха мэрчээ. Бүгдэрэг мартаа. Тэр чинь найз байгаад тулаа мандаа зэлээ. Бич бас гэхдээ уруулж юм аа бис. Тэ уруулж шүү. Тэр тэдснийхэн болч баг өөд сар тнийг таам шүү. Аа ч өгшөө бүр 7 pack байгаастай. What pack дээр нийлээ. Болгочиг манаа бол галгасан. За авь өгшөө миний найз болдгсэн бол. Одоо яг юуг нь өмгөөлөх гээд байгаа юм бэ? Яг үндэ бай 4 удаагийн барьцаалалт чагаад чаад одоо. Тэрнээс юу ч өмгөөлөх юм өмгөөлөх гээд байгаа. Хитүүлээ өөрсдөө өмгөөлөөд нэмэлт сар авдггүй юм бол тэн чимээгүй л байх хэрэгтэй гэж бодож байна да ман чинь бол. Ямар гонхтай өдөр вэ? Аашиг. Наадстаа хийдэг үргээ ийц юм шиг. Гүшиг гэхдээ юу гэнэ гүшиг. Одоо жаа гарч ий да. Энэ хэнийг дон чинжаалыг хөрөдлөө гэж явах. Тэгээ дон чинжаалыг үү? Холгоруу жоохон холгож гисэн шээсэн. Али жоохон холгоруу за холгор нь ч бас яаш одоо шоронгоос гараад хөдөлөө ер нь тэгэл холгор байга болж байгаа юм да. Миний өвчл гараа ардаа авсан. Татруу ээлжид. Тэ саад чинь гэрлүүгөө оюун санаанаас ирээгүй байгаа юм шиг лээ гэхтээ. Чи одоо юу гэсэн бөгш оюун санаанаас гэртээ ирнэ мэд мэдчих чинь. Бай нөгөө гшээ дөнгөж зүуднээсээ сэрээд гшээ сүнсөө үлдчихэж шүү. Аа тийм ээ тийм сүнсөө үлдээж байгаа юм би тэ заачаа. Аа дөнгөж сэрчээд гшээ бос яа бос чадахгүй яа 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 чадахгүй. Миний өгшөө толгоогоо асаагаагүйгээд хэлэлтэй. Гшээх гэхдээ юу гэсэн.
толгоон тацарцсан тэнд power on товч дарагдаагүй л гэж орж ирэх. Аа шиг. Мицуу я нэг робот юм аа шин тэ баг үст. Миний нэсэг айдууны мэдчилгээ төвшүүлэх үгөө. Я ямар айдуу төвшүүлэх. Blinding lights ч юм уу юу ч үүдэх юм нэг. Миний нэс чууг weekend бүдүүн үн хувилбар үст. Манай халид шдэг шөө. Халид. Тийм биш биш. Яг там попоо. Яг там. Түгэж э халид. На апарт руу эргээд нөгөө аашрыг авахгүй юм уу? Өгш өөр ямар дуу гэдэг лээ. Би зөв мэн санаатах юм. Түгэж э. Яг там перира. Яг там эн а гэдэг дуу чи үлээ. Тарэрэрэра парара. Тарэ ти тирира гэдэг дуу чи юу лээ? Манай одоо яг нэр нь орж ирэх гэдэг. Найд чус нэг хоёр машин дэрэвтэй гэдэг чиний голоор. А хөгшөө мэн саяг саналаа. Send me your location. Fuck so in your mind. Гэтэл ой санжин өгшөө. Энэ үүтэн аа. Хөгш байна шүү. Ер нь 80 байна. Байна. Хайна. Яг л хөтө хөгшөө наа ч удаа хийчих шүү дээ. 2019 юм уу? Доодогоос 20 жилийн өмнө амар шас. Тойлон шигний завтай байлгаа юм ярьж авах бастал яг үнд. Тэгвэл ингэж өнөөдрийн шоу хүрэл та бүхэн дэг шүрмтэй оролцсон. Хэрэв ямар нэгэн байдлаар шүүхэн цагт өмөлх юм уу бастыг өдөө атгах үйлчлэх юм бол тэр хүнийг өнгөрөх болно шүү. Тэгвэл ингэж ерөнхийдөө прокурорын сонлыг оруулж түр оруулж байгаа чек бэрэлдэх тухайн иргэд дээр юу болсон талаар тайлбарлах уу? За аюу энэ үйлчлээс шүүхсэртэй бол иргэдтэй баярлаа. За тэгэхээр 1/28-ны өдөр энэ зогсож байгаа тав үеиг юм буюу Мицуя Ааш, Обо Смоки, Хасан Мухаммад, Дон Чижо хийл антенал хийлэг тав үеийн нэгтэн ноц онц ноцтойг юм тэр үйлсэн гэж үзэгдэж байгаа. За хэргийн процесс эхнээс нь тайлбарлах юм бол шоронгоос цагдаагийн албаа хавчлаа хүн ухаан алдчихлаа шалхахыг үгээд ээж гэсэн дуудлагын дугаар албаа хавчд хөдөлсөн ба шоронгийн үүдэнд албаа хавчд очиход антенал хийлээ Мицуя Ааш Обо Смоки гэхдээ дэсвэг бодцыг далл үзүүлж галт шингэн гэж мэдхүү молотов гэж мэдхүү гэж ойлсон. А тийм учраас альбом өгчөл маань энэ хэв 3-1 болохоор нийт олон нийтэд аюул учруулж болдог. Нэмэл ярьж ин да тэ. Олон нийтийн өмчлөс үүсэх болчихгүй гэж үзэн. Тэгж хэлсэн зайлар хэмжсэн. Шаардлага тавьсан боловч энэ 3-1 маань зүгцсэн байгаа. За зүгцсэн учраас альбом өгчөл нэмэлт хэлцээс буудав. Хөлтийн явцад гээд Дай хит хөөлт явцсад Pillbox эмхи урд машинтай зогчжээсэн. Хойноос нь би нэгдүгээр хөөгчөө олдчих үед миний машин л бол эхний удаа молотов буюу дээр шатамхай бодсоо миний машин уу шийдсэн. За ойлголоо. За яллагдчих Антонио Лило, Мицуя Ашир, Смоки Обогуру сонсож байна. Тэ сонсож байгаа хэлчих гоо. Тэ. А сонсож байна. А тэр үед сүрдүүдлэг маягийн юм бол биш байсан ирэх юм. Тэр бол санаандгүй одоо яг нэг сайн найзуудын Илий Балай үйлдэл нь эргээд бидэрт огрол учруулсан тийм одоо их тийм юм болсон байна. Тийм. Ер нь бол бид нар их буруу үйлдэл хийсэн гэдэгт гэмшиж чинь. Одоо тэр Болотовыг бол одоо хаанаас олсныг мэдэхгүй ч ядагчсэн бид бүхний зүгээс бол олсон. Тэгэхэд машинаар олсноос олсондоо баярлаад оо вау шатамгай бодистой архны шилтэй юм юу байна лонг байна гэд тэрийг яг цонхоороо гаргасан чинь санаандгүй жолооч маань одоо адреналин нь ихсээд эсрэг урсгал руу орсон байгаа юм л да. А тэгсэн чинь яг хажуугар цагдаа өнгөрч таарсан. Тэг яг тэр үед бид арилалдаа да бүгдийн ядаа нэ их зэсэрдэг гал трактор арилж мөл амар шатсан чинь байхгүй юм. Яг тэр үеэр цагдаа биднийг олж харсан. Надад нэг мэрэгэн санаа байна заяа. За ямар санаа? Шүүх хурлыг 7 хоногор гой байж гүү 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 хутаад дандаа бүтгэв. Айсаг хүү байхгүй. Ийм юу байна аа? Ямар юм? Ийм санаа байна заяа. Шүүх хурлыг 7 хоногор нэг хойшлуулах гэж бүтгэв. Аа. Голлоо. Бидэд гол нь дас заяа. Дансын манд барьчихсан заяа. Машин хураалгацсан бид нар чи. Гүү гүү арай. Зөнгөөс сонсчихно. Оо сонсчих. За би танд нэг юм сануулчих хэвчээ. За. Өнөөдөр бид энэ шугуурлалтад зөвхөн энэ оцтергийн өрөөнд л яригдах болно шүү. Аа за. За. Одоо өмгөөлөө хийхээс ч өмнө прокурорыг түр орлогч яг барилта өөрөө ялгардаг үйлдэл танилцуулж. Зөвхөн хавц тэргийн өрөөнд биш
шүүгч угаасаа тэгэл өмгөөлөх бол юу ч ярьж болно шүү дээ. За нэг нэг л юм байна. Ярьж гоо солиорсон шүү дээ. Тэгтээ хөөсөн шүү дээ. Аймаг уу шгсэн үү би? Хэсэн бүр. Аа гоо шисэн гоо шисэн. Сандарч яраа даа. Та нэг юм мартчихсан байна шүү дээ. Юу гээ? Лил өрхөм ганууг өрхөм дэл хайртай гэх тэр юм мартчих. Тэгсэн шүү дээ. На машинууд энэ хэдийн машинуудыг хэдүүлээ дараагийн удаа зүгээр л яндалчлаа гэж хэлээд худлаа шахад 70% тань явуулаа л айтгээл болгоо. Тэгээ цагдаа орж ирэхээр нэр нэг томхон дунд дуруу салавч өгөөчгээд л хэвтчихэд бид хэдүүлээ ашигтай л юм. Гэхдээ мөнгөө бодоод засах юм байна амархан. Мөнгөө бодоод засах юм. Тэг худлаа ирчлээ. Засахгүй байх гэж бол бид баах. Тийм ээ засахгүй байх гэж байхгүй юм. Жолон дэгтэй. Яа трансмишний амаржинд солихгүй байна. Тийм. Манай амаржинд дууссан байна. Тэгээ болоо шүү. Асуудлыг тэгээ шийдэж. Би чамайг явах гэж байгааг мэдэж байна. Би чамайг хүчээр байлгаж чадахгүй. Энэ удаад би гав таа уучраас чамайг барьцалахгүй байж магадгүй ха. Яж магадгүй ха. Би чамайг энэ удаад гав таа уучраас барьцалахгүй байх ёстой байх тий. Чи намайг барьцаалчих واخ гэд надтай уулзаагүй шүү дээ. Аа. Тэгээ тийм учраас. Харин чиний царайг ингэж харсдаг юм. Харин би тэгээд тийм учраас гавтай уулцсан чамд тогтой юм болов уу гэд гавтай өрөдрлээ. Чи миний хормыг бүр амар хугалсан. Харин тийм ээ би яг наадах чинь л надад ял авах хамаг идэвхтэй ураалахаас л хэцүү зүйл бол. Би чам бүр амар итгэсэн бохгүй юу? Загаар хэрэг төв хийхгүй аягүй сайн чинь би бас өөрийгөө ч гэсэн тэгж бодчихсон. Тэгээд одоо зүрмэглэх үед тийм юм болно ч гэж санасангүй те. Ямар хэцүү юм ичгэвтэй. Тэгээд намайг уучлаар. Чаан гэд бүр ингээд зөвмөрөх байхгүй. Чи зөвхөхийг хүсчихвэл зөвхөж болно. Хүснээрээ жигүүснээч бол. Би шам ийм газар төхмөрхгүй. Баруурэд байгаа хгүй юу? Тэгээд би ямар ч хийсэн. Чи шаранд явчаад бисний чин дараа явуулсан. Ойлголоо. Чиний өрөө урмыг угалчихад. Тэр их чин шаранд гарч ирсний чин дараа. Шарнаас гарч ирсний чин дараа. За ойлголоо. Намаг уучлаар. Одоо яа. Чи хатаа хүнийхээ шаран дэвтэл ястаа жинхэнэ хүмүүс жаа тэр нэ. Сайн хүмүүс. Энэ бүхэн ердөө ингээд дуусаагүй боловч Лилогийн амьдрал дахиад оо та дууга багсаа марцсан шүү дээ. За бич одоо эхнээс нэг айс. Энэ бүхэн ингээд дуусаагүй бөгөөд Лилогийн амьдрал дахин шинээр эхэлсэн юм. За намаа тагаад яваа. Ийг онгоц үгүй юм бэ. За намаа тагаад хилцүү. Lexor TV дуу production-ийн студид хөргөв. 2023. Дуу оруулсан Антонио Лило. Дөрөвдөд Хассан Мухаммад, Обо Смоки, Мицуя, Антонио Лило, мөн Дон Чинжао. Тим кино шиг бид амьдрал дээр байждаг ч гэсэн зүгээр